Тэгэхээр би түрүүн асуухтаа хэлж ирсэн энэ шууд дарчлалын одоо хэлбэрийг бол нутг шуулна гэдээ нэлээд шуурад. Тэгээ энэ маань одоо хэр үр дүн төрсөн энийгээ бас жаахан үзмээр л ийм л юм санагдаад байгаа юм л да. Тэгэхээр одоо их хурл дээр бас нэр өгөх гишүүдийн тэр өргөн барьдсан хууль байж байгаа. Төрийн банк хамгийн гишүүн тодорхой хэллээ. Би бас санал нэг байгаа. За яг хөө зүгээр ер нь хэлцэхийн эсрэг байр суурь гэж хэлэхээсээ илүү хилцүүлгийн явцад нь одоо төрийн байгуултын байнгын хороо н холбогдох байнгын хороо ажлын хэсэг дээр нэлээд сайн ярилцахгүй болвол энэ маань нэг иргэдэд нэг тийм хүлээлт тэгээд нэг давхардал дахиад орон нутгийн өөрөө үдирдэх өсвөн байгуулал тэгээд тэнд одоо төлөөлөгчдөө сонгогдсон үйл ажиллагаа нь явагдах учиртай байдаг. Тэгтэл тэр ажилд нь одоо нэг ийм давхар ажил болоод айл ал талдаа иргэнд төрдөө төсөвдөө одоо ачаал нөлөө үүсгэсэн нэг ийм юм болох бай. Энийг нэг анхаараарай. Би ганцхан тодорхой жишээ хэлье. Өмнөх одоо нөгөө шинжилэн засгийн газар чинь бол улс орон даяар одоо 3 жилийн хугацаанд баригдах ёстой энэ хөрөнгө оруулалтын ажлыг төлөвлөнө гэж хэлээд 4 яамны ажлын хэсэг гараад 330 сум нийслэл 21 аймагт ингээд иргэдийн оролцоотой санал асуугаад тэгээд энэ тухайн одоо дүүрэгт чинь аймагт чинь суманд чинь юу баригдах юм бэ? Тэрийг нэрэн билээд ингээд санал авсан эдийн засгийн өсөлттэй 2008-12 оны 4 жилийн хугацаанд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 2 орчим их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт хийж ирсэн. Гэтэл тэр дүнгээр бодох юм бол 25 жил хийх ажлыг одоо иргэдийн санал асуулгаар аваад ингээд ягсаацсан шүү дээ. 9000 гаруй барилга объектыг улс орон даяар одоо барина гэд 3 жилийн хугацаанд шүү. Тэгээд иргэдийг баахан бочгнуулаад хурл хийгээд санал асуулга зохион байгуулад самлын нэрэн билээд тэгээд энэ ажлыг хийнэ гэж хэлээд тэгэл одоо ёстой нөгөө жихэн дээр нь зэсэг ургуулна гэдэг шиг ингээд одоо алга болсон шүү дээ. Тэгээ энэ мэтийн ажлууд чинь одоо ингээд энэ шууд дарчлалын тэгээд иргэдийн шууд оролцооны энэ ажлын чинь нэр хүндийг одоо бүр шалан дээр унахчихад ингээд хүмсүүч одоо итгэхгүй байлаа. Дахиад нөгөө хорсон энэ ажлаа хийж байгаа үстэй гэдэг ийм рүү орох бай. Энэ талаас нь одоо их болгоомжилж үзэхгүй бол би бодиттой болсон явдлыг ярьж шүү. Тэгээ иймэрхүү байдлын юмнууд гараад байгаа. Тэгээд одоо өмнөх төр зөвлөлдөх арчлын тугаа хуулийг их хурлаар хэлцэх хэсгийн шийдэд ярьж яхаж бас тодорхой хэмжээний одоо хөрөнгө санхүүтэй холбоотой юм яригдаад байгаа. Тэгээ энэ хууль ч гэсэн бас мөн одоо хөрөнгө санхүү яригдаж л таарна шүү дээ. Тэгэр ийм давхар ажилтай давхар одоо хөрөнгө санхүү мөнгө үрсэн ийм л юм болох ба гэдгийг анхаарах хэрэгтэй байгаамаа. Баярлалаа. Таасран гэж.